Амралтын өдөр эхэлж байна. Өнөөдөр 10 сарын 17 манай бага дүүгийн төрсөн өдөр. Тэгээд би болохоор ихтэй одоо идэх юманд гарч байна л даа. Дээшээ оргил орох гээд. Тэгээд өнөөдөр гэр зөвхөн гэрийнхэн дотор тэмдэглэнэ. Тэгээ өмнөх 3 төрсөн өдрийг нь бол дандаа юм том тэмдэглэдэг байсан. Тэгээ одоо тэгж тэмдэглэхгүй. За, юм авчаад одоо буцаад гэр лүү орж байна. Миний царай аймар хийж чинь. Өчигдөр жоохон уйлчихсан чинь нүд бүр яг энэ зүүн талын нүд аймар хүнд байна. Яг өнөөдөр бас аймар дулаахан өдөр байна. За, гэрээсээ гараад явж байна. Авталгандаа явж байна. Тэгээд юу бадам цаас авах гээд оргил руу орох гэж байна. За, ватам авсан. Бас дэлгэнд нь өөртөө ундаа авсан. Энэ ватмаар яах чаа вэ гэвэл нөгөө нэгдэх өдөр манай дүүгийн цэцэрлэгт зураг хурааж авна гэсэн бохгүй юу? Эцэг эхчүүдээрээ зуруулж ирээрэй гээд тэгээ манай гэрт зурдаг хүн нэг ч байхгүй, тэгээд Азаагаар зуруулах гэж байгаа. За, сургуулиасаа гараад доошоогоо хангай отгон руу эгчийнх рүүгээ явж байна. Очиж юм авах хэвтэй. Тэгээд сая ихтэй хальт писэн ороод дота тоглож үзье ч гэж. Аа, үнэхээр аймар жоохон юм хэцүү тоглоом юм байна. Тэгээд нэг учраа очоод болно, гайгүй юм л даа. Гэхдээ тэгээд авьяасгүй хүн хэцүү байна оо. Ямар ч нэг удаа kill хийсэн. Тэгээд support бол аймар их байсан. Сая нэг хүн намайг юм утсын наас нь нэг жавуулаад өгөөч гээд. Тэгээд асуусан. За, одоо бараг ирж байна, яг урд харагдаж байна. Тэгээд уул нь би ингээд тоглоно гэж бодоогүй л дээ. Тэгээд нөгөө нэг авшин чи ингээд зүгээр таваалаа тоглож ш татаг чинь тэгсэн чинь манайд байсан найз болохоор дөрөв болчоод тэгээд манай найз хүүхэн чинь нэг юм л дээ. Зүгээр л би өөрөө юм хамт тоглож үзмээр санагдаад тэгээд хамт тоглоё гэж тэгээд тоглосон. Одоо тэгэхдээ нөгөө дөрөв маань үлдсэн. Би эгчийнхээр орох хэрэгтэй юм авах хэрэгтэй учраас нөгөө төвлөө гараад ирсэн. Тэгээд гэхдээ яг хуу дажгүй байлаа. Kill хийж үзэх чинь аймар гоё юм байна. Айгүй хэцүү байна. Хоёр гар хоёуланг нь ажиллуулахгүй бол хожигддог. Алуулдаг, хурдан алуулдаг. Амьдралдаа анх удаагаа ч тоглосон биш л нэг энэ бараг гурав дахь удаа гэх хаа. Хамгийн анхных нь нэг жоохон байхдаа ахынхаа компьютер дээр айгүй их тоглолт байсан гэсэн дата нэг нь тэгээд хоёр дахь нь болохоор бас хэзээ лээ те. Ямар ч бас найзан дээрээ залгуулаад тоглож байсан. Тэгээ гурав дахь нь яг сая байлаа. Тэгээд ямар баатар авлаа? Нэр нь сайн санахгүй байна. Гэхдээ ямар ч Q V W хоёр нь ажилладаг. За, лифтээс дээшээ гарч. Одоо тэгээд одоо бараг буулаа та. Аа, гэртээ ирж байна. Гэртээс авах хэрэгтэй юм авсан. Тэгээд сая эгч машинд хүлж өгөөч би замаас автобус угаасаа машинаас буусан чинь шууд ирсэн болохоор шууд суугаад тэгээд хүрээд ирлээ. Одоо 8:30 болох 8 болох чинь.